Харанхуй энэ дэлхий ямар ч найдваргүй байх үед итгэл найдварыг өгөхөөр гэрлэн болж бидний дунд тэр ирсэн. Давид хааны хотод сударт бичигдсэний дагуу Дарвид урд болж тэр та бидний дунд төрсөн. Түүний нэр бол амар тайвны хаан хүү. Амар тайвны хаан хүү. Таныг би үрд магтъя. Амар тайвны хаан хүү. Нэрийг тань өндөрт өргөе. Амар тайвны хаан хүү. Мөнхийн мөнхөд дуулъя. Амар тайвны хаан хүү. Таныг би ширэн хүндэлье. Хоголон амьдрал баяр хөөрийг өгөхийн тулд байгаа бүхнээ бидэнд өгч өөрийгөө юу ч үгүй хосолсон. Мөнхийн амьдрал амар тайвныг өгөхийн тулд өөрийн амийг үхэлд өгч үнэ цэнийг төлсөн. Түүний нэр бол амар тайвны хаан хүү. Амар тайвны хаан хүү. Таныг би үрд магтъя. Амар тайвны хаан хүү. Нэрийг тань өндөрт өргөе. Амар тайвны хаан хүү. Мөнхийн мөнхөд дуулъя. Амар тайвны хаан хүү. Таныг би ширэн хүндэлье. Хаан ширээлэн үеийн үе, хаанчлалтай үеийн үе, хаан ширээлэн үеийн үе, хаанчлалтай үеийн үе. Учир тайгаараа захина. Амар тайвны хаан хүү. Таныг би үрд магтъя. Амар тайвны хаан хүү. Нэрийг тань өндөрт өргөе. Амар тайвны хаан хүү. Мөнхийн мөнхөд дуулъя. Амар тайвны хаан хүү. Таныг би ширэн.